Сайн байна уу? Өнөөдөр та бүхэндээ миний ярьж өгөх гэнэ бол 2022 онд нээлттэй хийж байсан Turning Red тэмээх хүүхдийн Anatomy Fantasy фильм бага. Та бүхэндээ маш их таалагданаа гэж найдаж байна. Энэ охиныг Мэйлин Ли гэдэг. Тэр Канадын Торонто хотод амьдардаг манай гол дүрийн баатар. Хэдийн өөр улсад амьдардаг ч гэсэн түүний эцэг их охиноо хятад ёсч аншил сургаж бүх зүйл дээр маш хатуу байр суурьтай хүмүүжүүлдэг. Энэ бүхний хажуугаар тэр аав ээжийнхээ хажууд сайн охин нь байж, харин найзуудтайгаа нийлэхээр рок хөгжим шимтэн сонсдог, хүүгүүдийн талаар нууцаар ярилцдаг, дэггүй охин байж чаддаг. Хэсэг хугацааны дараа Мэйлин гэр бүлийнхин дунд яригддаг улаан панданы домог үнэн хэрэгтээ бодит зүйлс байсныг олж мэдснээр манай охины амьдрал түүний төсөөснөөс өөр тийшээгээ хэрэгж эхэлдэг. Мэйлин саяхан 13 нас хүрсэн. Тэр одоо хүссэн хувцаа өмсөж, хүссэн зүйлээ ярьж, дуртай зүйлсээ хийж болох эрх чөлөөтэй насан дээр ирсэн. Сургуультай түүнийг ирэхэд тэрний хамгийн сайн найзууд болох Мриам, Прия, Эбинар ухтаж авдаг. Тэд нар хичээлээ тараа тэр хавийн царайлаг залуу болох дэлгүүрт хотлогч хийдэг Дэвиныг харахаар явцгаа. Гэвч тэр залуу нь манай мэйд нэг их таалагдахгүй учраас өөрийнхөө жинхэнэ крашуд болох Фортаун хамтлагийн таван залууг найзуудтай харуулдаг. Охтууд ч гэсэн түүний зургийг хараад Фортаун хамтлагийн үнэн шүтэн бишрэгчд болж хөрдөг. Орон тэд нар караоке орох төлөвлөгөөд байсан боловч Мэйлин гинт ээж авдаа туслах ёстойгоо санаж гэрлүүгээ яарангүй. Тэдний гэр бүл Торонтод байдаг нэгэн хуучны сүмийг арчилж хамгаалах бөгөөд тэрэн доторх шүтэн гэсэн чинь ямар нэгэн бурхан биш, харин тэдний эмээгийнхэн байж таардаг. Ээжийнхэн хоёр тэндээ бяцхан экскурс зохион байгуулж олсон орлогоороо сүмийнхээ засвар урсгал зардлыг хийдэг бол аав нь харин тэдний ард талыг хариуцаж амттай хоолоор гэр бүлээ дайлдаг. Фортаун хамтлагийн аялан тоглолтын талаар зурагтаар мэдээлж байна. Үнийг үзэж байсан Мэйлини ээж охиноо тэдний шүтэн бишрэгч гэж мэдээлгүйгээр охиныхоо дуртай хамтлагийг муулж гардаг. Үүний дараа Мэй өрөнд ороод гэрийн даалгавраа хийж байгаад санаандгүйгээр нэг хүүгийн зургийг дэвтэр дээрээ зурчихдаг. Тэгснэ гинт зурсан зургаа сайн хараад байсан чинь нөгөө Дэвинтэй мангар адилхан болчихсон байх нь. Хэсэг хугацааны дараа хөөрхий охин галзуу төсөөлөлтөө бүрэн автаж өөрийн мэдлэггүй нөгөө зурга үргэлжлүүлж эхэлдэг. Гэтэл гаднаас ээж нь орж ирээд охиныхоо зурсан романтик зургуудыг олоод харчихсан тэр. Зургийг хараад шууд эн чин Дэвин байна гэж мэдэх бөгөөд зүгээр л төсөөллөөр зурсан зургийг нь бодит амьдрал дээр болсон үйл явдал мэтэр хүлэн авч шууд л Дэвиний ажилтгийг дэлгүүр дээр охиноо чирээд ирхэн тэр. За тэгээд нөгөө залуу баахан загнаж байснаа шууд л охиныхоо зурсан зургуудыг түүний өмнө дэлгээ тавьчихдаг. Дэлгүүрт байсан бүх хүмүүс охины зурсан зургуудыг үгэн дурлан сонирхон харцгаах боловч за яг хөө танихгүй хүмүүс юм чинь гээд тайвшрах гэж байжсэн чинь тэдний ангийн Тейлор гөхөөгөн түүний хажууд зогсож байдаг. Мэй охин ичиж өгс шахсандаа хаашаа ч хамаагүй толгоогоо шургуулмар байсан ч ээжийнхээ хажууд сэтгэл хөдлөлөө маш сайн нууж чаддаг. Харин гэртээ эргэж ирээд өөрөө өөртөө ярилцаж өөрийгөө буруутгаж бас зөвтгөх боловч сэтгэл санаа нэг их тайвширдаг. Ингээ шүнжэнгөө хардар зүудлэж байгаад өглөө босоод өөрийгөө толинд харсан чинь маш том биетэй улаан панда болоод хувирчихсан байдаг. Шокнд орсондоо тэр шууд л чангаар ойрлож эхлэх бөгөөд ээж хоёрын сандралтан охин эмэгтэй хүн болжээ гэж буруугаар ойлгон ариун цэврийг хэрэглэл өвчин намдах хайж эхэлчихэв. Энэ хооронд манай охин арай гэж угаалгын өрөөнөөс гарч өөрийнхөө өрөө рүү орж ирээд таймсах гэж оролдон унтах гэж хичиж байтал чихсүүл хоёр нь гинт алах болчихлоо. Сэтгэл санаа нь тайвширч эхлэхийн хэрээр Мэйлин охин буцаад хүн болох боловч буцаж хүн болсондоо маш их баярлах тэр акшн буцаад даваа гарчдаг. Юу болоод байгааг манай охин ойлгоод бүх нөхцөл байдлыг гартаа авах боловч түүний ус нь улаан өнгөтэй болчихсон байна. Хичээлдээ явах цаг болж сургуультай ирэх бөгөөд бүх хүчээ дайшлан тайван байхыг эрмэлзэх боловч сургуул даяараа түүний ичгвтэр зургийн талаарх яриа итэрчээ авчихсан өрнөж байхан дээр. Эхлээд Тейлорийн эцэс төгсгөлгүй түүнийг даапалах хошигнолоос болоод нөгөө амтныхын сүүл гараад ирэх бол сургуулийнх нь хашааг давж ирээд охиныхоо марцсан өдөр тутмыг сарвалзуулах ээжэсээ болоод манай охин анги дотор дэлбэрчихдэг. Өөр хавийнхаа бүх зүйлсийг сандаач хайчхаад гадагшаа гүйн гарах баавгаг ээжэс нөрхинч харж имждэг. Сургуулаасаа газ гарахын төлөө зөвлж байгаа Мэй сандран гүйж яваад ганц хоёр хүүхдүүдтэй таарчдаг. Гудамжинд гараад бас л сандарч олон хүн таарахдаггүй хичээн гэрлүүгээ ярах боловч бас л хүмүүстэй таарчдаг. Гудамжаар баахан божигнуулж гэрлүүгээ арай хийж явах том улаан багвааны араас түүний ээж машинтайгаа дагаж явна. Эцэг эхийнх нь хувьд энэ үзэгдэл тийм ч том бинтийн зүйл байгаагүй ч хэлээ тэд нар охноо арай жаахан том болоод хувирна гэж хүлээж байсан болж таардаг.
Эртээ үрдийн цагт нэгэн тосгоны бүх ирчүүд дайнд явсан хойгоор дайснууд нь ирээд тэдний тосгоныг дайрсан гэв. Хүүхдүүдтэйгээ үлдсэн нэгэн эмэгтэй бурхтаас тэдний туслахыг гуйсанд бурхад өнөөх эмэгтэй дотор улаан баавгааны хүчийг сэрэж өнөөх баавгаан дээрэмчдийг ясан төгтөө юмсэж. Энэ эмэгтэй чадварыг түүний удмын эмэгтэй хүн болгон өвлөж авсан бөгөөд энэ чадвараа төгс ашиглаж сурахын тулд сэтгэл хөдлөл маш өндөр түвшинд өдөрт сурах шаардлагатай болдог. Мэй охин маш ихээр уурлаж яагаад өмнө нь хэлж болоогүй юм бэ? Намайг хараачсан байх шүү дээ гэж хэлээд эмэг эхийнхээ зургийг уурандаа уурах гэж оролдоно. Ээж аав нь охиноо тайвшруулад чиний наад хоёрдаг асуудлыг чинь үүрд болиулах нэг арга бий. Баавгааны сүнсийг улаан чулуутай сахиусан чингээснээр миний охин дахиж хөөрөхгүй гэж түнд хэлдэг. Харин ганцхан асуудал байгаа нь энхүү цан үеийг улаан сартай шөнө үлддэг бөгөөд тэр болтол бүхэл бүтэн нэг сарын хугацаа байгаад учир байгаа. Бай охин бүхэл чадлаараа аль болох баг говьч сэтгэл санаагаа тайван байлгах хэрэгтэй болно. Өмнө нь ийм зан үйл бүтлгүүтж байсан удаагүй ш. Улаан панда болж хувирах тоглоомд онлын хувьд үрдийн чигээрээ үлдэх магадлалтай шүү гэж ээж нь түн сануулдаг. Охиныхоо өрөөг тэд суллаж дотор нь ганцхан том матрас үлдээ. Аав нь түнд улаан өнгө бол аз авчирдаг өнгө шүү гэж хэлээ түүний өрөөнөөс гардаг. Сэтгэл санаа нь тавгүй байгаа манай охин зөөлөн тоглоомд хүрээд унтах гэсэн боловч ээжийнхээ хэлэх үгийг хаалганы цаанаас олж сонссноор дахиад лүүлж унтах давлаан баггүй болчихдог. Өглөө босоод Мэй зэрлэг амтны дүрээс хурдхан салахыг хүсэж боловч энэ бүхэн эсэргээр тайвшруулах биш. Улам түүнийг өдөөснөр Мэй охин эргээд хүн болж чаддаггүй. Энэ хооронд тэдний цонхны дор түүний сайн найзууд ирсэн байх бөгөөд Four Town хамтлагийн тоглолт энэ сарын 18-нд болно гэж түнд хэлдэг. Ганц шүтдэг хамтлагаа сонссон Мэй тэсгэл алдан найзуудаа чирээд дутгшоо оруулж Найзуудаа тэр бүх үчир шалтгаанаа хэлж удахгүй зүгээр болно гэх боловч тэр өдөр нь энэ сарын 25-нд болохыг мэдээд гинт хайртай дуучтай харж чадахгүй болсондоо гомдон ойлж эхэлдэг. Найзууд нь түүнийг тайвшруулж дуртай дууганд дуулж өгснөөр тэд тэмрэлдэж тайвширснаар манай охин буцаад өөрийн дүртэй хувирч чаддаг. Үүнийг нь харсан найзууд нь одоо тоглолтод хамт тавьцгаая гэж хөөх боловч тэдний хаалхыг ээжэнд огсноор энэ удаагийн уулзалт ингээд өндөрлөн. Аав ээж хоёр нохноо хүчтэй сэтгэл хөдлөл гаргах туршилтанд оруулах боловч Мэйлийн найзуудтайгаа байсан сайхан үе дурсаж энэ удаагийн шалгалтанд таваа наавдаг. Үүний дараа манай охин ээжээсээ гол зүйлээ гуйж Four Town хамтлагийн тоглолтод намайг явуулаач гэж түүнээс хүсэх боловч хитрхи их эрх мэдлэлтэй ээжигээ аавтайгаа нийлээд ч бардаггүй. Үүний дараа тэдний гэрийн утас дугарч аав нь байна уу гэд авсан чинь түүний хатам ээж байхын тэр. Зөө охиноо тэр зургатар харсан талаараа ээжтэн дуулгаад танаах руу очиж явнаа гэж хэлдэг. Маргааш өглөө нь Мэй охин найзуудтайгаа биеийн тамирын хичээлдээр уулзна. Тэдний гэр ихэнх бүгдээрээ тэдний тоглолтод явахыг зөвшөөрөөгүй болохоор манай охтууд их л сэтгэл дундуур байгаа нь. Гэвч тэдний нэг нь Мэй таны ээж чинь тэр мөн үү гэж асуухад ээж нь машин дотороос дуран барьж өгсөө охиноо ажиглалцсоо сууж ийм. Тайлер түүнийг нь харч хаа доглож эхэлтэл Мэй охины ууранд хурч гар нь баавган саруу боснор барьсан бөмбөгөө түүн рүү шилжчихдэг. Найзууд нь түүнийг нойлд оруулж жаахан тайвшруулад яаж тоглолтод явах талаараа үргэлжлүүлэн ярилцсан. Гэтэл би баавга болоод намаа нэг тэврээд өгөөч гэж түүнээс хууснаар Мэй дахиад улаан банда болж өрнө. Үүнийг нь харин тэдний ангийн хэдэн охтод олоод харчих бөгөөд хөөхөн баавгаа харахын тулд тэд мөнгө төлөхөлч бэлэн байдаг. Four Town хамтлагийн билет 200 долларын үнэтэй болохоор октод шууд л зөвшөөрч сургууль дээрээ улаан пантаны зураг авалт зохион байгуулж түүний зурагтай жижиг сажиг зүйлсийг зарж эхэлдэг. Хэсэг хугацааны дараа октод билетийнхээ мөнгийг олоход 100 доллар үлдлээ дээ гэж яриа сууж исэн чинь Тайлер Арт нь гарч ирсэн ээ. Баава болоод байгааг чинь ээж чинь хэлэн дээ гэж сүрдүүлдэг. Тэрний юу хүсэж байгааг Мэй асуутала. Чи миний төрсөн өдөр дээр панда болоод хүрээд ир. Би чамд хариуд нь 200 доллар өгье гэж хэлдэг. Найзуудтайгаа хэсэг зөвлөлдсөний эцэст Мэй охин түүний саналыг хүлээж авна. Тав дахь өдрийн өрөө манай охин ээж авд худлаа хэлж дугууландаа явлаа гэж хэлээд Тайлерийн төрсөн өдөрт явах гэж идэл ээж нь жаахан сэжиг авч түүнтэй цуг явнаа гэж хэлдэг. Тэгэд гэрийнхээ хаалгаар яг гардгийн даван дээр эмээ болон ээжийнхээ дөрвөн ихчтэй таарна. Улаан сартаа шүн болох цан үйл тэднэрт туслах бөгөөд өөрсдийн туршлагаасаа Мэй охинтой хуваалцах гэж ирсэн юмсанч. Энэ хооронд төрсөн өдрийн үдшилэг утгаан алдаж Мэй охин явж унтлаа гэж хэлээд цонхоороо оргох мэрэгэн санаг болдог. Бас л яг гардгийн даван дээр эмээ норж ирээд ээжтэй нь яагаад тарилцаа муутай байдаг талаараа түүнд ярьж өгдөг. Үүний дараа Мэйлийн төрсөн өдөр дээр ирэх боловч түүний гадах төрх тэнд байгаа хүмүүс нэг их таалагддаггүй. Тайлер ч гэсэн тохирсон зүйлээ боцоох болоход Мэйлийн охин найзуудынхаа нүлэмсийг үзэхгүй тулд хамгийн сүүлийн удаа шүү гэж хэлээд хуурчихдаг.
Энэ хооронд тэдний гэрт ирсэн хүмүүс явж ээж нь харин Мейлины өрөөнд орж ирээд түүнийг байхгүй байгааг олоод мэдчихнэ. Ээж нь түүнийг хайж байгаагч мэдлгүйгээр Тайлерын дээвэр дээр найзуудтайгаа хамт сууж тоглолтынхоо мөнгийг бүтэн олсон баяраа тэмдэглэж байна. Гэтэл гинэт радиогоор Fortown хамтлагийн тоглолт 7 өнөөр хойшилсан талаар яриад эхэлдэг. Энэ өдөр бол яг Мэй охины нөгөө зан үйлээ хийж улаан банданаас салах өдөр болохоор манай охин ихэл стресстэж дахиад л зэрлэг амтны дүртэй хөвчих. Яг тэр үед нь Тайлер түүнийг олж хараад бууж ирээд бидний хөвжөө гэж хэлчихдэг. Үгүй ээ гэж хэлэх боловч Тайлер тэдний гэр бүлийг дормжсноор манай охин хяналтан алдаж төрсэн өдрийн эзэн рүү дайрчихдаг. Тайлер үүс тэнд байгаа хүмүүс түүнээс айж эхлэхэд Мэй охины ээжч бас тэнд ирчихсэн байж таарна. Дараа нь Мин Тайлерын эцэгээс уурчлалт хуугаад охиныхоо найзууд дээр ирж түүнийг таанар л уруу датлаа хэмээн зэмлэнэ. Тэгсэн ч Мэйлийн хохирогч байх нь өөрт нь ашигтай гэж үзээд юу ч хэлэлгүйгээр ээжийгээ дагаад явчихдаг. 7 өдрийн дараа Эби, Мриам, Прия уруу Fortown хамтлагийн тоглолтын билетээ худалдан авч байна. Харин энэ хооронд манай гол дүр нөгөө баавганаас салах ёслолдоо бэлтгэж байдаг. Хуцаа солихоо явж байгаа охиноо нэг л сэтгэл дундуур байгааг түүний эцэг ажиглаад харчих. Хонгилийнхоо өрөөнөөс тэр видео камер олох бөгөөд тэрэн дээр нь Мэй охины найзуудтайгаа хамт хийсэн бичлэг байж таардаг. Аав нохноос энэ талаар асуухад Мэй шууд л устгахчаа гэх боловч охиндоо хайртай эцэг хүний хувьд тэр үнийг хийдэггүй. Анх ээжтэй чинь гэр бүл болоод эмээгээс чинь зөвшөөрөл авах гэж очтол тэр бидний харилцааг зөвшөөрөөгүй. Тэр үед ээж чинь эмээтэй чинь хэрэлдэж байснаа гинтэл аврах том баавга болоод тойрчихсан. Гэхдээ баавга болдог байлаа гэж чи биш болно гэсэн үг биш шүү дээ. Надад бол чи үрд миний охин хэвэрэл байна гэд түүнийг орхидог. Мэйлийн охин зан үйлийн цагаан тойрог донд орон зогсон. Эгч нар нь бөмбөр нүдэж дуу аялаж эхлэхэд тэр өөр ертөнцид төл тавьдаг. Манай охин тэнд гэр бүлийнхээ шүтэнтэй таарах бөгөөд нөгөө эмэгтэй түүний өмнө нэгэн тол гаргаад ирдэг. Улаан баавганаас салахын тулд Мэй охин түүгээр нэвт гарах хэрэгтэй боловч нилээд амаргүй даваа байж таардаг. Бүх юм дуусаад ганцхан алхам дутуу байтал Мэй эргэж хараад найзуудтайгаа бүтээсэн олон сайхан дурсамжийн эзэн улаан пандаг санаж буцаад түүнтэйгээ нийлчихдэг. Гэртэ эргэж ирсэн Мэйлийн баавганы дүрээ өөртөө үлдээлээ гэж хэлэн ээж эмээ хоёроо шоконд орлоо. Тэдний гэр бүл түүнийг бүх хүчээрээ зогсоох гэж оролдох боловч яаж ч чигэд илдэггүй. Мэй түлхүүлэн түүний ээж унахтаа нөгөө улаан чулууга газар цохоод цуулчихдаг. Үүнээсээ болоод тэр хяналтан алдаж улаан баавга болоод тойрчхан. Мэйлийн харин Fortown хамтлагийн тоглолт руу яарангуйж байна. Тэнд очиод найзуудаасаа уурчлалт гуйж нөгөө хэдэн ч гэсэн жаахан гуйлгаж байснаа буцаад эвлэрчихдэг. Нөгөө Тайлер ч гэсэн тэнд байж таарах бөгөөд бүгдээрээ нийлж аваад дуртай хамтлагийнхаа тоглолтыг өлмс туслуулан үзэж эхэлдэг. Гэтэл маш том биетэ авраг амтан цэнгэлдхийн дээвэр дээрээс гинэт гараад ирэх юм дэр. Тоглолт үзэж байсан хүмүүс ч бүгдээрээ зүгтэрж Мэйлиний гэр бүлч тэнд ирж амждаг. Нөгөө авраг байгуулагч нь охиноо барьж авснаа толгой төрөөгөө загнаж эхлэнэ. Амьдралд нь дандаа л хөндлөнгөөс оролцож байдаг ээжтэй уурн хурч түүний гарыг хадснаар Мэйлин өөрийгөө чөлөөлж чаддаг. Та намайг одоо зогсоож чадахгүй би өөрийнхөөрөө баймаар байна гэж хэлдэг. Мэйлийн ээжигээ саатуулж байх хооронд тэдний гэр бүлийнхэн аврах том баавгаг буцааж хүн болгох зан үйлд бэлтгэж байна. Тойрог зурц дуустал ээжигээ саатуулж байснаа бүх юм бэлэн болоход түүнийг мөргөөд унгаачихдаг. Том баавгаа газар тунаж ухаан алдах боловч түүний биенийхэн тал хэсэг тойрогоос гадна унсан учраас зан үйлийг үлдэж болохгүй түрдэг. Хөөх охин ганцаараа аврах том баандаа хүчрэхгүй байгааг харсан тэдний эмээ болон эхчтүүс бүгдээрээ улаан чулуутай зүгэлтэ хааглаж өөрсдийн баавгаг дотроос чөлөөлөн Мэй охин тусалдаг. Араа гэж түүнийг тойрогт оруулснаар зан үйл эхлэж тэд нар бүгдээрээ өөр ертөнцид хөл тавьдаг. Мэйлийн тэнд өөрийн насны нэг охинтой таарлах бөгөөд тэр охин маргалдаж байгаад ээжийгээ би санамсаргүй шархтуулчихсан. Би үргэлж төгс охин байхаас залхаж байна гэдэл өглөө сууж байна. Түүнийг тайвшруулад нөгөө тол байдаг газар руу хөтлөөд явж байтал замдаа нөгөө охин чинь түүний ээж болон хувирдаг. Толны хаачууд тэдний гэр бүлийнхэн бүгдээрээ хүлээж байх бөгөөд би нээжээсээ өөрчлөлтгүйж ээж нь ч гэсэн түүнд ердөөсөө гомдоогүй талаараа хэлдэг. Тэгэд бүгдээрээ тол руу нэг нэгээрээ орох боловч Мэйлийн охин ганцаараа тэнд үлдэнэ. Ээж нь эргэж хараад охиноо дуутахад улаан баавгаа бол миний нэг хэсэг. Би түүнийг өөртөө үлдэнэ гэж хэлэхэд тэр охиныхоо сонголтыг хүндэтгэж тэнд нь үлдэнэ. Тэдний гэр бүлийн шүтэн Мэйлийг тэнгэр өөд хамт авчин дисэж хамраа нийлүүлснээ дараа манай охин гэртээ эргэж ирнэ. Эсвэл зүг нөгөө сүмээ үргэлжлүүлэн ажиллуулах бөгөөд хүмүүс ч улаан баандаатай цуг зурга татуурч түүний зурагтай жижиг сажиг зүйлсийг ихээр худалдаж авдаг болсон байна. Энэ удаад тэд сүйт хийсэн цэнгэлдэх хүрээлэнгээ засварлах хэрэгтэй болсон бөгөөд түүний мөнгөнд нь нилээд өндөр гарсан байдаг.
Мэлийн нөхөн найзуудтайгаа хөвгөлдөж ээж автагаа ч гэсэн сайхан харилцаатай маш сайн ойлголцдог болсон болохоор тэр өөрийн хийсэн сонголтондоо дахиж хийвэч харамсдаггүй. За ингээд л энэ удаагийн кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа үзлээ түр баяртай.